Та бүхний амар гэрээ. Би ойрдоо бичлэг хийх хүсэл цаг зав муутай байлаа. Гэхдээ өнөөдөр нэг тийм хөгжилтэй бичлэг хийх юм уу гэж хүслээ. Тэгээд Conan the Barbarian Prey to Хором буюу энэ Зэрлэг Баатар Conan Хором бурхандаа мөргсөн гэсэн энэ киноны нэг хэсгийг монгол хэлнээ орчуулж та бүхэнд төллүүлье. Conan болохоор одоо Чингис хааны хуулбар дүр гэх юм уу да. Чингис хааны хэлсэн үгийг Конан хэлдэг. Эр хүний аз жаргал бол дайснаа дарж зархан цолоо мандуулж эхнэр эд хөрөнгийг нь дулаан авах ч гэдэг юм тий. Энэ Конан туслаад байгаа нэг жижигхэн Аз дуу маягийн дүр байгаа. Тэр нь болохоор Сүбэдэ. Тэгэхээр Конан болохоор Чингис хаан байх нь шүү дээ. За энэ Сүбэдэ гэж байгаа тийм. Конан энэ мөрөглөө айгүй хурдан хилдэг. Тэгээ би энэ хурдан хилж байгаанд нь одоо тааруулах гэж бас их жоохон хичээлээ. Уг нь жоохон 50 хилвэл уг нь бурхан тандж байгаа ч тийм. Хором тэнгэр минь ээ. Би танд хизэж мөргөж байсангүй. Тэгэх цаг завч надад байсангүй. Сайн муу юуны төлөө ирчүүд тулдаг танд хамаагүй. Харин тулаан таныг баясгадаг шүү дээ. Одоо надад юу чухал байна вэ гэхээр олон хүний эсрэг хоёр хүн тулдах гэж байна. Та миний нэг хүслийг биелүүлж хайрлаач. Өснөө дарахад минь туслаач. Та намайг сонсохгүй, сонсох хүсэлгүй байгаа бол тонил цааш. За тэгээд залбирал гэдэг бол одоо сэтгэлээ засах явдал юм. Тэгэл ялах хүлэг бол эр хүн өөрөө ингээл хичээл зүтгэлээрээ тий гүйцэтгэнэ. За анхаарал тавьсанд баярлалаа.